Сайн байна уу та бүхэнд шинэ оны мэндийг хүргэе. Дараагийн нэвтрүүлгээрээ уулзч байгаа таартай. Нэвтрүүлгийн сэдэв маань хоолын хүлхмэлийн тухай байгаа. За маш олон төрлийн хоолын хүлхмэл байдаг бөгөөд амзалыг өрөөг ариутгах эмийн бүлэгт бол доор хүлхмэл маань бол багтаад явчдаг байгаа. Найрлагын хувьд бол тухайн хүлхмэлүүдийг урангулын гаралтай болон за бусад нэнгийн эсрэг гэж ангилж болно. За урангулын гаралтай бол линкас, доктор мом, фудус За мөн Исла зэрэгүүд бол ороод явчихна. Бусад нэнгийн эсрэг хүлхмэлд бол септолит тотал мөн нэнгийн септолит гэж байгаа. За эпизол гэж байна. За анзибел гэж байгаа. Парингосефт мөн дигерол зэрэг ороод явчихдаг. Зарим хүлхмлийн найрлагаас дөрдвөл доктор момын найрлаганд чихэр өвс, эмийн жүрүүр мөн ментол цагаан газ зэрэг орцсон байдаг бол за вүүц хүлхмлийн хувьд Айрланд на Батаршийн тусулах ментол мөн айсны тусулах анитол зэрэг орцсон байдаг. Эпизолын хувьд Айрланд нь тиквалины холорид химих нэнгийн эсрэг эмийн бодисол орсон байдаг бол та бүхний мэдих парингосефтийн Айрланд амбазон мон гидрат химих нэнгийн эсрэг үйлчлэгтэй эмийн бодис мөн орцсон байдаг. За трахеасан гээд бас сүүлийн үед өргөн хэрэглэгдэж байгаа нийлмэл найрлагтай хүлхмлийн найрлаганд тиротрицин мөн холор гэгсэдийн химээх нэнгийн эсрэг өргөн хүрээний үйлчлэгээтэй грам сөрөг грам иргэнийн илэрхий үйлдэлтэй нийлмэл найрлагтай эмийн бодис орсноос гадна трахеасны найрлаганд хэсэг газрыг мэдэг гүйжүүлэх үйлчлэгээтэй лидокаин мөн орсон байдаг. Мөн септалит тотлын найрлагыг дөрдвөл бензидамин химээх өрөвслийн эсрэг болон өвдөлтөмдөх үйлчлэхтэй эмийн бодис төр нэмэт цитилфридин химээх нэнгийн эсрэг эмийн бодис мөн орцсон байдаг. Доорх хүлхмлүүд гэлтгүү за аливаа эмийн найрлаганд 2 ба түүнээс дээш эмийн бодис орсон тохиолдолд нийлмэл найрлагтай гэж үздэг. За энэ ч утгаараа бол ихэнх хүлхмэл маань бол нийлмэл найрлагтай байгаа. За доорх хүлхмлийг бол ханиотомоны үед шинж тэмдгийн эсрэг эмчилгээнд бусад эмнүүдтэй хавсарсан байдлаар бол өргөн хэрэгэлдэг. За урангулын гаралтай хүлхмлүүдийн хувьд бол хоолой сэрвних, за хуурай болон цэртэ анхаалганы үед хавсарсан байдлаар хэрэглэвэл их үр дүнтэй байдаг. За ягаад гэвэл найрлаганд нь эмийн бодис орсон байдаг учраас тухайн эмийн бодис маань өрөвслийн эсрэг, за цэрх хоглох мөн анхаалган амдах үйлчлэгтэй учраас үр дүнгийн хувьд бол их сайн байгаа. За амны үндийн халдварт болон өрсөлдөлт өвчин болох гүйсэн булчирхайн өрсөл, за залгуур хоолын өрсөл, за амны үндийн өрсөл, за буйлын өрсөлдүүдийн үед бол бусад бүлэгт орж байгаа хүлхмлүүд маань бол маш үр дүнтэй байгаа. Ягаад гэвэл тухайн хүлхмлийн найрлаганд антибиотик төсвөртэй нэнгийн эсрэг үйлчлэгтэй эмийн бодис орсон байдаг. За бусад бүлэгт орсон хүлхмлүүдийг мөн амны хүндийн болон за залгуурын мессеж хэлбэрийн өмнө болон дараа шүд авах гүйсэн булчирхай мессеж хэлбэр буйлын мессеж хэлбэрийн үед бас тодорхой юмнуудтай цуг хэрэглэвэл бас их үр дүнтэй байдаг. За хамгийн гол нь тухайн хүлхмлүүдийг та 2-3 цагийн зайтай эмчилгээний үр нөлөө гартал 4-5 хоногийн туршид амны хүндэд бүрэн шимэгдэл бол хүлхэж хэрэглэх ёстой байгаа. Тухайн хүлхмлүүдийн хувьд бол та бага насны хүүхэд гэлтгүү за өөрөө сонгон хэрглэж байгаа тохиолдолд бол аль болох эмчийн заавраар хэрглэвэл илүү үр дүнтэй. За бага насны хүүхдэд хэрглэж байгаа үед бол бага насны хүүхдийн амны сал гимтэх за мөн бусад туслах үйлс бол үндсэн үйлчлэгч эмийн бодисд ямар нэгэн гажинлөө өгөх зэрэг эрсдэлтийг та анхаарах хэрэгтэй. Урангулын гаралтай хүлхмлүүдийн хувьд бол бага насны хүүхдэд хэрглэхэд харьцангуй гайгүй байдаг. За ингэхдээ бол 3-аас дээш насны хүүхдүүд бол хэрэглэхийг зөвлөн. Харин бусад буюу нэнгийн эсрэг үйлчлэгтэй хүлхмлүүдийн хувьд бол аль болох 6-аас дээш насны хүүхдүүд хэрэглүүл илүү тохиромжтой гэдгийг та бүхэн бас анхаарах хэрэгтэй. Амны хүндэд маш олон тооны хилгсэн судсууд байдаг учраас тухайн хүлхмлүүдийг бүрэн шимэгтэл хүлхэж хэрэглэхэд за үйлчлэгийг маш түргүү хугацаанд үзүүлдэг. За учир нь гэвэл тухайн хэлгсэн судастай холбоотой. За хүлхмлүүдийн хувьд бол үйлдвэрлэгч компаниуд маань өөр өөрсдийн гэсэн онцлогоо шингэн амт савлаа бодол за тухайн гмийн найрлаганд орж байгаа туслах болон үндсэн үйлчлэгч үтсний найрлага за мөн хэрэглэх заалт өнг үзэмж зэргийг бол
өөрсдийн онцлог шингэн үйлдвэрлсэн байдаг. Иймээс тухайн хөлхмөлүүд маань бол найрлага нь хэд хэдэн янз байдаг. За үүсийн хувьд бол 3 янз. Линкасын хувьд бол 2-2 янз. За эпизол маань бол 2 төрлийнх. За анзибел маань мөн 2 төрлийн амттай. Парангас хувьд мөн лимонны амт бас нэмэгдчихсэн байдаг. Хамгийн сүлд бол септоло тотлын хувьд лимонны амттай септоло тотл хэрэглээнд мөн нэвтэрсэн байгаа. Энэ удаагийн дугаар маань энэ хүрээнд өндөрлөө. Дараагийн нэвтрүүлгээр уулзтлаа. Түр баяртай.